За сайн уу манайхаа. За би уржигдэр Rain in Ulaanbaatar буюу супер концертыг 9 сарын 15-нд буюу бүтэнсэ өдөр бол үзсэн байгаа. Чин үнэнчээр та нартай сэтгэлдээ хуваалцах гэж байна. За миний хувьд болохоор би Rain-ийн дууг 2004-5 оноос хойш сонссон. Дуучных нь карьераар нь бол анхт мэдэж фэн болж байсан. За тийм учраас энэ удаагийн тоглолт бол миний хувьд бол маш тийм хүсэн хүлээсэн юм мөч байсан. Би нэг постэр зургийг харчаад эхлээд надад юу мэдрэгдсэн бэхээр за арайч Rain Монголд арай ирэхгүй байхаа гэж би шууд бодсон байхгүй. Rain ч бүр үнэхээр дэлхийн хэмжээний од хүн. Солонгостой бүр A зэрэглэлийн жүжигчин, эхнэр нь ч гэсэн A зэрэглэлийн жүжигчин гэдэг. Тэгээд энэ хүн Монголд ирнэхээр за энэ арайч үлээчүүдээ гэж байгаа юм шиг тийм мэдрэмж авсан. Яг төд бодлого явцхан байгуулагчаас надраа холбоотой тэг хамтарч ажилласан бол би маш баярлж байгаа. Тэг нар ч гэсэн яг миний оруулсан дараагийн reel бичлэг болон Rain-ийн reel бичлэгүүдийг бас үзсэн байх. Зохион байгуулалтын хувьд болохоор тоглолт бол үнэхээр гоё болсон. Дөнгөж хаалгаар нэвтэрж ороод Heat Park руу ороод удаагүй байжсэн чинь яг тэр нэг тайзны хэсгээс 21 хамтлагийн дуу хальт явдаг аахгүй. Тэнгүүл би шууд тоглоод эхэлсэн. Би бүр ингээд хамт явж байсан найзтай хэлсэн байхгүй. Би ингээд тоглолт эхлэегүй байхад би ингээд уйлах гээд байна ёо ямар юу юм бэ. Зүгээр ингээл огшоод байт юм лээ бүр огшоол. За тэгээ бороо жоохон орсон. Би жоохон айжсан байхгүй. Яана ингээд тоглолт болох гээд байхад ингээд бороо ороод ингээд хамаг юм нураачих вэ дээ. Бурхан минь бороо мороо болчихсоо гэж бодож байсан. Ашгүй нэг жоохон шивэрж ороод тэгэл зогссон. Тэгээ дараа нь аягүй гоё нар гараад тэр өглөөнөөс ахвал аягүй бүрхэг өдрөөсөн шүү дээ. Тоглолт дөнгөж эхлээл тэр хоёр солонгос DJ өөрсдийнх нь DJ сетээ ингээд эхлүүлэл яаж чад бол гоё нар мар гараад эхэндээ бол их гоё дулаахан байсан. За тэгээд тоглолтын төгсгөлд бол мэдээж аягүй шүн орой байсан учраас амар их даарсаа яг үнийг хэлэхэд бол солонгос улсаас ирсэн хоёр DJ эхлээд эмхтэй нь эхлүүлээд дараа нь хоёр дахь эрэгтэй DJ дуунуудаа сонирдуулсан. Надад бол нэг тийм орчин үеийн зэвүүн гоё байсан. Дуунуудын сонголтууд нь ч гэсэн яг миний сонсох тухтай K-pop хамтлагуудын дуунуудыг ч гэсэн яг дунд нь ингээ оруулсан байсан нь бол надад бол үнэхээр бүр ингээ сэтгэл хөдлөжсэн. Тоглолт эхлэхэд бол мэдээж манай Монгол уран бүтээлчид бол ирж дуулсан. Галтмах гэдэг нэг хамтлаг байсан. Монгол эрэгтэй хамтлаг амьд хөгжмийн. Тэр хамтлагийг бол би нэг дуу Instagram-аар их яваад идэв штэ. Тэрнээс яг энэ хамтлагийг яг сайн мэдэхгүй шинэ хамтлаг юм билээ л дээ. Тэгээд галтмах гэдэг үг нь болохоор тонгоргоод хамтлаг гэсэн үг юм билээ. Эхний дэр нэг дуу явангууд нь нэлээд хол тэр аваар явж байсан учраас энэ нөгөө дуу штэ. Нөгөө галтмах гэдэг хамтлагны юм байна да гэж бодож байсан. 2 или 3 дахь дуун дээр нь би яг нөгөө өөрхөн одоо фэнтик дээр орсон учраас хамгийн урт талд Rain-ийг харах боломжтой байсан учраас илүү бүр ойроос юм уу. Фэнтик дээр ингээд нэвтэрч ороод янгууд вау тэр галтмах гэдэг хамтлагийн дуу яг амьд хөгжим бүр цаанаа л өрөөд юм лээ. Яг ингээд очингууд маш том хөгжмийн диффузер нь ингээд дуграад хөл мөл ингээд жижигнээл тэр амьд хөгжим бол зүгээр шууд чих рүү ордог юм билээ шүү. Тэгээд би галтмах гэдэг хамтлагийн дуунууд бол надад үнэхээр таалагдсан. Цаашдаа ч гэсэн энэ хамтлагийн дуунуудыг бас сонсомоор санагцсан. За дараагийн онцлог Монгол уран бүтээлч хэн байсан бэ гэхээр Magnet Brain байсан. За манай Magnet бол вау тэр бол зүгээр шин цаг үеийн ирээдүйн pop diva болохоор тэр гайхалтай охин байлээ шүү. Яа тэр бүр нүүр бодолд, үсний засалт, амьдаар дуулж байгаа бүх юм үнэхээр гайхалтайсан. За Magnet-ийг дуулж байхад тэр бүжигчдийн бүрдүүлсэн тэр дүр төрх имиж бол бүр үнэхээр супер. За Magnet-ийг бол хүмүүс бол үнэхээр алга ташааж маш их дэмжижсэн. Тэгээ тайзны засалт бол үнэхээр бас их гоё байсан. Том дэлгэцтэй. Blue болон дараа Rain гарч ирэхэд нэрийг ингээд гаргаал тэгээ маш гоё гэрлүү зохион байгуулалтаас их гоёсэн. Бас нэг онцлог зүйл нь болохоор хөтлөгч Содо, медиан Содо бол бас их сайн байсан. Үнэхээр гоё байсан. Ингээд донжин болоод давс учрын таараад маш тийм гоё фаны байсан. Үнэхээр гоё дэлхийн хэмжээний албад Монгол төрж ирдэг болсон байна. Rain урдаа бороотой явдаг юм байна. Үнэхээр том юм байна. Бурхан минь тэгэхээр бороо орж шоноогийн дарж цэвэрлэгийг хийгээ дараа нь өөрөө хурж ирдэг юм байна. За тэгээ одоо шууд солонгос уран бүтээлчд рүүгээ оръё. За Bigone гэдэг нэг залуу дуусан. За би энэ залууг бол яг үнийг хэлээд бол сайн мэдгүй. Бол тэр бас маш их тийм донжтой. Бас ер нь их тийм бүжгэлж байгаа бас нэг хөөхөн тэг бас царайлаг залуу илээ. Яг үзэгчтэйгээ бүр ингээд тулж ажилдаг юм уу. Тайзны яг булан тохороо ингэж очиод дуунуудын нэг сонсон мал юм. Японы юм рок дуунууд гэдэг чинь яг тэрнтэй юм төстэй. Энэ тоглолт бас нэг маргааш нь сторид хийсэн чинь тэр Bigone шүү. Надад хариу өгсөн. Instagram дээр бас 200 хэдэн мянган давчтай юм билээ. Дараа нь болохоор Blue гарч ирсэн. Өмнө Монголд ирэхэд нь би тоглолтыг бол үзэж ямжаагүй байхгүй. Downtown Baby гэд хамгийн алдартай тэр дуугаа бол дуусан. Downtown Baby 너의 눈은 밤하늘의 별이야 매일마다 꾸고 싶은 꿈이야 Baby without you
Yung guitar knows bono. Medyo mapiling ka na, let's go. Миний бас мэдгүй нэг дуу Hennessy гэдэг дуу байсан. Hennessy-г шууд шилтэйгээр гаргаж ирээл дуулж муулаад амдаар блүг хараад дуугийн сонсоод маш гой дуунуудтай юм билэ. Блүү ч тэгээ Монголд 2 удаа ирж байгаа учраас энэ хүнд тэгээ Монгол их таалагдсан учраас дахин ирж байгаа шүү дээ. Манай монголчуудаас мундаг байсан болоод солонгос уран бүтээлч маань дахиад ирсэн байж таараа. За тэгээ дараа мэдээж бидний хүсэн хүлээсэн 21 хамтлагийн Sandara Park буюу дараа ирсэн. Бидний 10 жилийн хүүхэд байхад бол зүгээр супер шүтэн байлаа шүү дээ. Хамтлагийнхаа хамгийн хөөрхөн 1984 оны одоо 40 настай хэрнээ. Үнэхээр залхуу харагдчихлаа. Тийм хөөрхөн cute те ингээд хувцал муцалт нэг юм тод өнгийн хувцас аягүй хүмсдэг. А гэтэл яг тэр Монголд болсон тоглолтын дээр дараа яг өмнөх бидний сайн мэддэг тэр дараагаас шал өөр хүн тэр дүр нүдэ аягүй тийм тод бодолтой. За тийм чойлгтой ус үнэн гоё. За тэр хувцалт муцалт ч гэсэн яг ингээд бүжигчтэйгээ адилхан юм хар бараа өнгийн хувцас юмсан байсан. За мэдээж нөгөө бэлхүүсээ гаргасан. Би минь ямар ч гоё юм бэлхүүс тэр хэвлийн 6 булчин бол үнэхээр гайхалтай. Би тоглолтыг үзсэн ямар ч эмхтэй хүн дараагаас бол зүгээр маш том inspiration авсан. Тэгээ би бас хүртэл дотор очиж үе ч одоо 40 настай хүн ийм гоё би хаадаг юм чинь нэрээ одоо өөрөө ч хичээх ёстой шүү гэх мэтлээ өөртөө бас аягүй гоё тийм зүйлийг бас ойлгож авсан. Дараа мэдээж өөрөө нэг хамтлагаараа дуулдаг хүн чинь одоо нэг соло уран бүтээлчээр одоо өнгөрсөн жилээс эхлээд одоо шинэ альбом гаргасан гэж байгаа байхгүй юу? Өөрөө ч гэсэн тайзан дээр хэлсэн. Дараа нөгөө яг ингээд дөрүүлээ ингээд дуулдаг байжгаад ганцаараа энэ тоглолт ингээд хийхдээ ганцаараа байлаас хэцүү те. Тэгээд маш олон бүжигчтэй ирсэн байсан. Бараг 7-8 бүжигчтэй ирсэн байлоо. Масыг бол тайзыг гоё дүүргээд их гоё харагдчихсан. Rain болохоор тэр олон бүжигчний хэрэг бол бараг байгаагүй. Sandara Park-ыг бол хамаагүй цөөхөн бүжигчтэй ирсэн. Яг бол Rain ч анханасаа соло уран бүтээлч байсан учраас өөрөө нэг тайзны үзүүлбэр тал дээр бүр супер штэ. Дараагийн ингээд ойрхоноос харахад бол ямар мэдрэмж төрсөн бэхээр Sandara Park бол амьдараа ч гэсэн үнэхээр хөөрхөн эмхтэй байлээ. Газар жоохон юм намхан, хөөрхөн хөгжилтэй, гэгээлэг, хөөрхөн дуучин шиг санагдсан. Дараагийн дуу шилжих хоорондоо ингээд завсарлагаар өөрөө хэлж байгаа хгүй. Би ингээд сандраад байна. Миний дараагийн дууг та нараас мэдхгүй байж магадгүй. Гэхдээ та нараас гоё дэмжээд өгөөрэй. Өнөө өрөө хідүүлээ бүгд гоё хөгжилцгөө. За ингээд саяны дуунууд болохоор миний соло дуунууд байгаамаа. Тэгээ би дөнгөж одоо ингээд соло уран бүтээлч болоод удааг байгаа учраас миний дуунууд их цөөхөн байгаад байна. Тийм учраас одоо бүгдээрээ 21 хамтлагийн дуунуудаа би дуулж үзүүлье гэл аим хөөрхөн ингээд. Намайг тэнцэн баярлалаа. Сүүлийн 2 дугаар та бүхэнд хүргье. Мэдээж 21-ны дуунууд явсан чинь манай зэрэтл бүр амар орилж морлоо. 2024 оны сүүлээр болон 2025 оны ихээр 21 хамтлаг маань дэлхийн аялын тоглолтоо хийж байгаа мэлээ. Тэрнээс наан дараа маань шахуу цагийн хуваарьтайгаар соло аялын тоглолт хийж байгаа бас их мундаг. За мэдээж тоглолтын хамгийн төгсгөлд бол Rain гарч ирсэн. Rain-ийг гарч ирсэн чи бурхан минь. Тэнгүүд манай монголчууд зүгээр амар их ойрлоод миний бүр сэтгэл хөдлөө. За тэгээ Rain-ийг гарч ирэнгүүт би бүр уйлаад амар их ойрлоо. Гэлүүлээд байсан. Тэр мөч бол үнэхээр баярын нулимссэн юм. Яасан ч царайлаг юм. Oh my god. Хувцалт нь бол гоё яасан. Айгу өндөр юм билээ. 185 см ялчвал өндөр юм билээ. Тэр Rain тэр би хаамаа бол зүгээр баримлаа. Энэ жил 42 настай хүн шүү дээ. Би хаага тэгж гоё авч яваа. Уян налархай гоё хөдлөөд энэ бол үнэхээр хөдөлмөр шүү. Тэгэхээр хөдөлмөр. Айгу тийм хошин шогийн мэдрэмж өндөртэй. Тийм шокч хүн шиг санагдсан. Бүгд л амар хэцүү байсан. 여러분들 노래 잘하시네요. 혹시 다 같이 안무 생각해? 1, 2, 3, 4. 우와, 진짜 잘하시네요. 왜 안무 생각해 다들?
준비됐어요? 자, 그러면 За тэгэхээр 이건 멋있어야 되니까 안경을 쓸게요. за би кул байх ёстой болохоор шилээ зүүлэх шүү. 우리 음악 감독님은 안경 쓰면 음악 틀어주세요. За намайг шилээ зүүхээр манай дуу сүмэн багийнхаа дуу тавиад өгөөрэй. Нэг сонин зүйл юу болсон бэ гэхээр штэ жоохон ичмээр зүйл нь заяа. Тэнд ирсэн байсан хүмүүс дууг нь сайн юм мэдэхгүй байсан. За жишээ нь Айду гэдэг дуу байдаг. Тэр дуу болохоор Rain-ий баг хамгийн ихний соло дебют дуунуудын нэг. Тэр дуу би 2004 онд нэг CD-г аваад сонсож байхад тэр дуу тэр CD-н дээр нь байж байгаа байхгүй юу. За тэгсэн чинь Rain ч ингээд үзэгчд рүүгээ ингээд уулуулах гэсэн чинь хамт дуулж чаддгүй. Энэ хүмүүс ерөөс миний дууг мэдгүй юм да гэж бүр инээгээд өөрөө бүр шоож инээгээд Rain бас ямар санагдсан болоо жоохон онцгой санагдсан болов гэж би бодсон. Үнэхээр нүүр улаасан. 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 이래서는 재밌게 놀 수가 없어요, 여러분. Та нар ийм баг дуутайгаар өнөө оройг зугаалцаж өнгөрөөж чадахгүй. Тааштай зөвхөн хөрсөг зөвлөгөө өгөхөд манайхан олон улсын ингээд артист уран бүтээлчд ирэх гэж бол ядаж нэг хідэн дуугийн нэг сонсоод нэг ганц удаач болтгоо сонсож байхгүй бол алс холоос зорин ирсэн тэр үсийг бид нар хүндлээд дуугийн дуулаад дуулж чадахгүй махад ядаж ингээд хөөрөлгөхтэй ах хэвээр. Фэн тик дээр би урд талд нэг фэнүүд нь байж исэн учраас миний лав 90 тойрны хүмүүс бол амар орилж исэн. Октод бол үнэхээр орилсан. Rain ингээд дахин та нарыг харж байгаа шүү. Яг дуулахгүй байна гэд ингээд байна гэдэг чинь та нар гоё хөгжилтөөрөө инээ тэрэ гэж хэлж яахыг бодвол бүр нилээн хойшоогоо заяа. Манаа нэг ирчүүд гараа ингээд томчоо. Ингээл хэлсэн шүү. Энийг болчихвол гадны уран бүтээлчдэд бол тэр чинь маш тийм хүндлэлгүй байгаад байгаа шүү. Тэгэхээр цаашдаа манайхаа энэ дээрээ гоё анхаарад өгөрөө гэж би хэлмээр байна. Rain болохоор баг 8 9 дуу дуусан баха. Мэдгүй яагаад гэвэл би ингээд сэтгэл хөдлөл бүр маш өндөр зэгтэй байсан учраас хідэн дуу дуусныг ч бас анзаараагүй. Rain сүүлдээ за би ингээд ордоо шүү гэд ингээд амар удаан. Та нар ингээд дуулж муулж ингээ хөгжилдөггүй бол би орлоо шүү гэж үнэрхэд байгаа байхгүй. 어차피 그럼 앵콜을 하는 김에 За тэгвэл би дуулцдаг ч юм уу? 이거 한 번만 호흡 좀 맞추시죠. За тэгвэл би дуулъя. Энэндээ та нар хараа бүгдээрээ надтай нэгдэж дуулах ёстой шүү. Тэгэхээр за би тэгвэл дахиад дуулъя гэж дуулсан. Тэгсэн чинь дахиад Rain за би орлоо шүү. Та нар ингэхгүй бол би явлаа шүү гэдэг ингэдсэн байхгүй. Тэнгүүд нь бид нар дахиад дуулаадсан учраас буцаад ороод ирэх юм болов гэсэн чинь бараг 11:50 болж байхад илүү дээ. Rain за тэгээ манайхан баярлаа. Хүрэлцээрсэн баярлаа гэдэг. Тэгээ шууд орцсон. Тэг эргэж гарч ирээгүй. Тэгээ бид нар хүү ингээд дуусчих юм уу? Тэгээ ингээд жоохон зогссон заяа. За бидрээ жоохон таглаад байгаа хаа гэж хүлээгэлсэн. Гэхдээ бид нар энэ дээр бас айгүй тийм тактикийн буруу том алдаа гаргасан заяа. Яасан гэхээр хүн яг тэгээ орох гээд тахт нь дахиулъя ч гэдэг юм уу? Rain гэж жоохон чанга орилчихгүй дээ л гэж би бодсон. Тэгсэн бол Rain дахиад дуулах байсан. Тэгээ Rain ингээд сонин ингээд яваал орцсон. Яг бол бид нар сүүлдээ нэг амар олон цаг ингээд удаан амар хүүтэнд заяа. Удаан цаг зогсчороо сүүлдээ хүмүүс ядарсан юм яасан юм. Сүүлдээ нэг төсөлийн дундаа нэг орилго нь арай багассан. Сүүлдээ ингээд орилгоо болчингууд Rain тэгээ за баярлаа гэл ингээл оротгцсан. Яаж итгэсэн бэ гэхээр хөтлөгч гарч ирээл за ингээд тоглолтод нэрсэн баярлаа манайхаа гэнгүүт нь за гэдэг ингээд буцаад гарсан байдаг юм аа. 좋은 추억 만들고 갑니다. Монгол ирээд үнэхээр сайхан дурсамжийг бүтээлчээд явж байна.
Тэгээ та нар ч гэсэн яг үдсэн хүмүүс бол яг тийм сэтгэлээ бас энэ доор коммент хэсгээр бас хуваалцаарай. Гарах гад явж явах үедээ маш харамсалтай сэтгэл имзэглэмээр зүйлсүүдийг би харсан. Битүү хог. Хүмүүс ингээ хогоо хайн гэдэг бол маш ухамсаргүй цэвэрлэгчин үзсэн гэсэн шиг ингээ дагаад ингээ хогоо хийцэн. Тэр бол жоохон онцгүй байсан. Ямар нэг тоглолт үзэх тийм соёлд суралцмаар байна гэж би бас нөхөрсгөөр хэлж байгаа шүү. За яг тийм учраас та нас ойлгоорой. За тэгээд үнэлт хийж ярихад бол энэ хүү тоглолт бол үнэхээр зохион байгуулалт сайтай. Сэтгэл зүрх шингэсэн нь бол булан тохоо бүрээс бол надад анзаарах цаа. Багт бол үнэхээр баярыг хүргэе. За тэгээд бид нараас манай монголчуудсан бас сайн ойлгох хэрэгтэй. Дэлхийн хэмжээний энэ одууд ирдэг нь дараагийн уран бүтээлчэд ирэхэд бол маш том гүүр болж ин гэсэн үг байхгүй. Нэг ёсондоо юм дата үүсгэж ин гэсэн. Энэ Blackpink ч юм уу BTS ч юм уу Stray Kids гэдэг юм уу энэ хэмжээний одуудыг авчирахад ядаж нэг юм хийсэн ажлуудаа харуулах хэрэгтэй байдаг та. Бид Rain-ыг авчирч байсан, дарааг авчирч байсан, Blue ирж байсан. Тэгжээж дараагийн том entertainment-ийн уран бүтээлч чинь тэрийг чинь хараад за тэгвэл бид Монголд очиж болно гэд очиход бол үнэхээр тий боломжтой болоод байгаа. Цаашдаа бас Монголд маш гой уран бүтээлчүүд бас ирээсэ гэж хүсэж байна. За тэгээд манайхаа бичлэгийн маань үзсэнд маш их баярлалаа. Тэгээд бүгдээрээ дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай.